2012 онд улс төрийн намууд эмэгтэйчүүдийн квотыг 30% хүргэсэн, мөн холимог тогтолцоогоор сонгууль явуулснаар түүхэндээ анхудаа хамгийн олон буюу 11 эмэгтэй гишүүнтэй болсон билээ. Ухралт гэж хэлж болохоор сонгуулийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулснаар энэ та буурах магадлал өндөр байгаа юм. Хэрэв эмэгтэйчүүдийн квот 30% хിവэрэ байсан бол нэг намаас 23 эмэгтэй нэр дэвших боломжтой байсан. Харин 20% болгож бууруулснаар 15 эмэгтэй л нэр дэвших болчиход байгаа юм а. За, эмэгтэйчүүдийн улс төрдөх оролцоо ийм доогуур түвшинд байгаагийн бас нэг шалтгаан нь нийгмийн сэтгэл зүй болоод мөнгө санхүүгийн байдал нилээд тулгардаг гэж байна. Улс төр бол өөрөө хэрчүүд дамгаасан юм улс төр байдаг. Нөгөө талаас мөнгөний одоо хүчин зүйл жижиг тойрог дээр илүү их шаардлагатай байдаг. Тэгэхээр энэ бүхэн бол өнөөдөр эмэгтэй нэр дэвшигчдийн хувьд бол бас асуудал болж магадгүй. Тэгээ энэс үүдэлтэйгээр эмэгтэй хүмүүсийн та буур хандлага гарч магадгүй гэсэн ийм одоо асуудлыг судлаачид бас нэлээд их одоо бичиж ярьж байгаа шмэн. Өмнөх түүхийг эргэн сөхвөл 2008 онд сонгогдсон 76 гишүүнээс Арвин, Оюн Хорл гэсэн 3 эмэгтэй гишүүн байсан. Нийт гишүүдийн 3.9%-ийг эзэлж байсан гэсэн үг. Энтэй өнгөрөгч 2012 оны сонгуулиар 14.5 болж өссөн ч хүн амын 51%-ийг эзэлдэг эмэгтэйчүүдийн хувьд тийм ч хангалттай тоо биш юм а. Дэлгэцэн дээр харуулж байгаа графикаас харахад 2000 оны сонгуулиар 8 эмэгтэй, 2014 онд 5, 2008 онд 3, 2012 онд 11 эмэгтэй сонгогдож байсан байх юм а. Улс төрд олон эмэгтэй гишүүн байснаар нийгмийн шинжтэй олон асуудлыг шийддэг болох нь өнгөрсөн 4 жилийн хугацаанд харж болохоор байсан юм а. Ер нь эмэгтэйчүүд улс төрд байх нь ямар үр ашигтай вэ гэдгийг энэ 4 жилийн хугацаанд бол бас ард иргэд маань гэсэн харсан байх гэж бодож байгаа. Яг тэгэхээр өнгөрсөн тэрний өмнөх хугацаанд бол одоо сургууль цэцэрлэгийн асуудлыг бид нар олдох та шийдэж чаддгүй байла. Төр хэмнэлгийн асуудлууд хүндрэлтэй байла. Маш олон одоо нийгмийн чанартай хуйлууд бол гарч чадаагүй байсан. Хүүхдийн эрхийн тухай хууль, гэр бүлийн хүчир хэллийн тухай хууль ч гэдэг юм уу те. Тэгэхээр энэ бүх асуудлууд төр 11 эмэгтэй гишүүд эчлэн цөөнх байсан ч гэсэн бид бол баг болж ажиллаж маш олон хуулийн ард бол гарч чадсан баг. Хэдийгээр эмэгтэй гишүүдийн тоо өссөн ч 2015 он гэхэд 30% хүрэх мянганы сорилтын талд нь ч хүрэхгүй байна. За, харин бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурал сонгогдсон нийт гиш төлөөлөгчдийн дунд эмэгтэйчүүдийн эзлэх хувь 27.3% байна. Засаг захиргааны төвшин ахих тусам эмэгтэйчүүдийн төлөөлөл багасдаг байна. Тухайлбал аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч 17.6% үзэлж байгаа бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 45 төлөөлөгчийн зөвхөн 6 нь эмэгтэй байна. Энэ мэд байдлаас харахад манай улсын улс төрдөх эмэгтэйчүүдийн төлөөлөл дэлхийн дунджаас 22.6, Азийн бүсийн дунджаас 18.8%-аас доогуур байгаа юм а. Ийм баг байгаагийн гол шалтгаан нь хууль эрхцэн орчноос гадна нийгмийн хандлага, мөнгө санхүүгийн байдал нөлөөлдөг байна.